уулзаа тэгээд ярьж нэг уулзлаа даа. Миний назар сонь сайхан юу байна да? Ажил төрөл амтрал ахын тавлаг уу? Гэхдээ яах вэ? Дайжгүй. За. Гэр яах вэ? Нэр өчтөө маань эцэл намайг амир гэж идэтсэн байхгүй юу? За. Тэр нь би ингээд байлгсан ч юу ч байхгүй. Тэгэл би байлаач чи гэж уурлаа би боднор очиж суцсан байхгүй. Тэгэл би тэр арайч байгаа юм яриаггүй за. Тэгээд над дээр мархаш нэгэд намайг амир хөөрхөн миний уурай гарах чигээ татсан нэг шинэл номер 5 байдаг штэ. Тэрийг авч өгөө. Тань гоё юм штэ авсан юм. Тийм ээ. Юу амир юм ярахсан биш. За өөр тэгэд юу юм нэ за. Өөр тэгэд яах тээ. Маний эцэл амир хөөрхөн намайг чи ингээл дандаа ингээл болзаанд үрдэг за. Ингээд тэнгууд ингээл амар гой хоол идэх гэхэл энэ тийм өндөр ресторан дагуулж оролцсон. Тэгэл дандаа би ер нь 7 минутын баг багтаа 3 удаа цэцэг авда шүү дээ. Амар гой. Ер нь тийм манай зүйл амар лага. Миний зэр өөр юм байна. Өө тэгэд ажил сайн уу? Сайн санаа. Юу хийж байгаа юм? Түүнээс нь ажилтай тэр яах вэ? Тэгэл манай зэр өч амар сайн хоол идэх. Тэгэл дандаа ингээл хоол идэх үндэл орой гэрээс ажил тараал орж ирмэг гээд миний хуцыг тайлалцаа амар хөөхөө тэгэл бичдэж штт хоёр тийм миний зөте гой гой халамжлуулж байгаа юм штт тийм 1 hour later тэгэд маань яц нэр шинэ машин аваад нүс сүл үе нөгөө нэг фаршиагаас тэрний сүлд гарсан цаг үрийг аваад заяа тэгэд надад тэгээ нөгөө хууч өндөөс дөрөв талаа өгсөн тэгэд ер нь бол маань яц чинь тэгэл өөр юм битэн юм битэр ерөөс харахгүй амар мундаг. Чиста гой. Манай нохой нээсний ахтай тэгээ хот гол хамт амдирч. Бөө тэгээ маань нохой өстөн нөхчдөр оройтч. Хэвсэн дээр баачч. Би ч дуурла загнаад бүтэх чи амар өрөвмөрстөн нүн бүдэнгийн хараар өстөн нуугдал орчтой. Тэгээл би дайлууч хаана нэ яхараа чи ингэтийн өстөн муухай хүмүүжлтэй болж байгаа юм байна. Тэгээ дуудаж гараж ирээсэн нүд нь амар өрөвдмөр. Йоо бүр амар өрөвдмөр. Тэгээл би ч өстөн нэр нь уян хуу юм болохоор амар өрөвдөд зайлгүй чи наашир гэлцдэг нүүдгэж нойтой хаал авч өгөөд гисэн чи хүрхи манай нохоо одоо миний өвгөнд орсон юм уу яасан яг хүүхэн тавч марч зөөж өгөн миний ямар сони юм ирдэг болсон танай нохоо чи ямар амати харин тий манай нохоо шиг одоо танай найз л гэсэн надад ямар авахт тий